Тэгэхээр эднийх өмнө нь болохоор бас яг ийм залуучуудын юун дээр ажиллаж байсан юм байлээ. Гэхдээ тэр нь болохоор эдийн засгийн тал дээр дагнасан тэр вебсайт дээр хийжсэн. Тэгээ тэр туршлага дээр үндэслээд одоогийн энэ вебсайтыг дахиад боловсруулж хийж байгаа юм байна л да. Цаашдаа урт хугацаанд бас тийм залуучуудад хэрэгтэй улс орныхаа одоо юу гэдэг нутаг орноо хөгжүүлэлттэй энэ хөгжлийн хувь оролцоо илүү байх тал руугаа явах төсөл болов гэж бодож байгаа. Сургуулиас ажлын байранд шилжиж амжихгүй байна. Энэхүү жил маань 2.9 дунджаар 2.9 жилийг доктортой ажлын байртаа олоход залуучуудаа зарцуулж байна гэсэн ийм бол тоо байгаад байна. Тэгэхээр энэ бүхнээс харахад юу гэж хэлээ Монгол улсад үнэхээр залуучууд маань сургуулиас ажлын байранд шилжихэд бэрхшээл бол байна. Энэ бэрхшээлийг та бүхэн залуучууд бид хамтдаа шийдэх ёстой. Бодлого хэрэгжүүлэх ёстой. Бодлогын хүрээнд болохоор хөтөлбөр тийм бусад арга хэмжээ авах ёстой гэсэн ийм бол зүйл байна. Toolbox одоо портал сайтын танилцуулах хэлэлцүүлэгт суулаа. Тэгээд энэ бол мэдээж одоо маш чухал. Аз нөхөн талын бүс нутгийн орон болгоны залуучуудын байгууллагууд өөрийн одоо тухайн улсдаа хийж хэрэгжүүлсэн туршлагыг бусдад хуваалцаж бид нар бас одоо тэр туршлагуудыг авч их орондоо Монголын залуучуудын байгууллагууд маань юу гэдгийг хэрэгжүүлэх боломж бүрдэж байгаагаар онцлог гэж одоо үзэж байна. Хөгжлийн бэрхшээлтэй. Тэгээ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн хэрэгцээ шаардлагад нийцхүйц хүртээмжтэй байдлыг одоо бүрэн хэмжээгээр хангасан вебсайт болох болов гэж найдаж байна. Монголын залуучуудыг олон улсын хэмжээнд Аз нөхөн талын бүс нутгуудын хэмжээнд сурталчилсан гүүр бас вебсайт болох болов гэж бодож байна.